Стример мөнгө олж байгаа юу гэвэл олж байгаа гэхдээ тийм их бол биш. Тэгээд тодорхой хэмжээд хэрвээ бүтээлч байж чадах юм бол арай өөр жоо их мөнгө олох боломжтой. Mild Cosmetics. Тон 618 ирчүүдэд зориулсан подкастын маань цоошин дугаарыг эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн зочноор бол Стример, бүжигчин, жүжигчин, тэгээ өөрөөдөө юу ч гэдэг контент бүтээгч Живо хүрэлцэн ирсэн байна. Урилга авч ирсэнд маш их баярлалаа. Үзэж байгаа хүмүүстээ өнөөдөр мэндийг хүргье. Живо ирсэн байна. Хоёр талаас ийм камертай болохоос анхудаа орчны юм үзэгтэй болохоор. За сүүлийн үед яг юу игээд байна? Ер нь нэлээд амар солиотой стример хийгээд байгаа юм тийм. Стрим л хийж байгаа даа. Угаасаа тэгээд одоо бол шинэ жилийн контент дээр ажиллаж байгаа. Контент яг шинэ жилийн стрим дээр ажиллаж байгаа. Тэгээд ажиллаж байгаа үед яг юун дээр ажиллаж байгаа гэхээр одоо нэг би чинь миний стрим чинь онцлог нь өөрөө трейлер гаргадаг. Тим стример хийдэг. Тэмүүт одоо тэрнийхээ трейлерыг гаргана гэж концептыг бэлдээл бага босгоол зохиолын гаргаал нэг тиймэрхүү юм хийж байгаа юм. Одоо трейлер тэр ч одоо баг кино юм шиг. Яагаад тийм трейлер гаргад? Тэр чинь бүр амар кино шиг. Тий. Стримний трейлерүүд болохоор яг гардаг шалтгаан гэх юм бол нэгт бол зүгээр яг өөрийн хөглөөд хиймээр байгаа. Трейлер хиймээр байгаа стримний. Одоо би ч яг нэг daily стримүүд байгаа шүү дээ. Өдөр тутам хийгддэг стримнүүд тоглоо сууждаг. Тэрийгэ бодох юм бол яг ингээд чухал стримнүүдээ ингээд гоё зардалмаар байдаг. Тэрэндээ зориулаад ийм трейлер хийдэг. Трейлер нь өөрөө яг тэр тухайн стримнийхаа зохиолтой ийм мөнгө аясыг тохируулсан тэгээ мэдээж креатив тэгээ чанартай ийм трейлерүүд юм гаргадаг. Тэгээ тэр нь угаасаа яг ингээ гаргамаар хиймээрээд болохоор тэгээд зохиол чи бүх юмаа өөрөө найруулад өөрөө зохиогоод тий ямар ч тусалцаа авах гэж байгаа тий. Яг тусалцаа нь бол мэдээж нөгөө production-ы тусалцаа байгаа. Тэгээ мэдээж ирж байгаа хүмүүсийн тусалцаа байгаа. Түүнээс биш яг зохиол одоо энэ стримний өнгө аястай найруулга бүгдийг нь бол өөрөө гаргаж байгаа. Анх ер нь ягаад контент бүтээх одоо YouTube руу стример болъё гэж анх яагаад орсон бэ? Стрим бол яг бүр нэг жоохондоо YouTube амир үздэг байсан. YouTube-ийн контентууд тэрэн дээр бол нэг PewDiePie гэдэг нэг бичлэг гэдэг хүн байдаг. Швейцар. Тэгээ тэр Швейцар гэнэ Свицерланд ч одоо ямар ус биш Швед болсон юм байна. Тэгээ тэнгууд тэр хүн болонгууд болохоор ийм гой контентууд хийдэг. Тэгээ тэрнтэй адилхан юм YouTuber болох хүсэлтэй байсан. Тэгээ сүүлд сонгосоор байгаад ер нь яг стрим бол яг миний яг барьж авах категори нь муу юм байна гэдэг стрим хийж эхэлчихсэн. Ер нь гоё дуртай. Бүжгэлдэг шүү дээ. Тэг бүжигч нь ер нь хамгийн анхны одоо ингээд өөрийгөө одоо таниулж байгаа салбарч одоо бүжиг гэх үү. Тэг ер нь яг анх бол бүжгэлдэг байсан. Тэг сая бол киногаар л ер нь яг баг гарч ирсэн шахав. Тэр кино ч нэлээд вайрал. Тэг тэр амар үзэлттэй байсан юм шиг. Юм шиг ч байгаа гэж угаасаа амар үзэлтэйсэн. Тэгээд анх бол бүжиглэж эхлээд одоо 11 оноос хойш идэж 14 жил болсон. Тэгээ 14 жил бүжиглээд гудамжны бүжгийн тэр төрөлтөө одоо бүр хипхоп төрөлтөнд бүжиглдэг байсан. Тэгээ бүжиглдэг байжгаад түрүү жил яг Солонгосын World Finance R16-ийн тэмцээн рүү яваад тэгээ тэндээс хүрэлт медалийн аваад тэгээд Солонгос руу явснаас тэрнээс хойш ер нь бүжиглээ болцсон. Тэгээд тим чинь бүр дэлхийн хэмжээнд. Тэгээд ер нь тийм тэгжилж бас болно. Тэгээд төрөл медалийг чи авсныг хүмүүс ер нь мэддэг юм. Яг нөгөө бүжиглдэг хүмүүс дандаа л мэдс. Түүнээс нэг явсан амар мэдээздэг гарч марах хэмжээний болоогүй шүү дээ. Бүжигч одоо амьдралын хэм маяг гэж явах уу одоо. Чи бүжгээр дамжуулаад яг өөртөө юу авсан бэ? Одоо эрэгтэй хүмүүсийн донд одоо бие авч явах байл эсвэл гаданд харагдах талаас эстет талаас би бол бүжигт анх дуртай болсон шалтгаан гэх юм бол хувцлалт байсан юм. Анх тухайн бүжиглдэг хүмүүс амар гоё хувцалдаг те гоё малгай өмсөл гоё хувц өмсөл өнгөлөг. Одоо нэг монголчууд нэг тийм байсан шүү дээ. Нэг хэсэг баг бүгд бүжиглдэг болчихсон шүү дээ. Нэг юм jerky гээл те. Тэгэл нэг юм бариун өмд өмсөл BX чинь доги моги гэдэг даагаал. Тэр мөр үед чинь бол бүгд амарлаг хувцалдаг бол нэр хувц тухайн энэ хувцснуудаас нь бол амар орж ирсэн. Тэгээд одоо бол бүжгээс юу авч авсан бэ гэхээр мэдээж хүмүүстэй харилцах чадвар авсан. Ер нь яг бүжиг өөр амар хүнийг ингээд соёлтой болгочдөг байхгүй амар гоё болгочдөг. Тэгээ хүмүүстэй яаж зүг харьцах уу, яаж ингээд бие авч явах уу, тэмцээнд оролцохдоо яах уу, ямар хувийн бэлтгэлтэй болох уу гэдэг нэг юм
сахилга баттай болгочтой. Ер нь бүжиглсэндээ л ер нь амар баяртай байдаг шүү дээ. Бүжиглээд ер нь айгүй яг өөрийгөө баг олж авсан шахав. Айгүй гоё боловсон болсон. Тэгээд амар боловсралтай юм шиг ийм гоё хандлагатай болсон. Тэгэл ер нь урлагаас ер нь амар их юм сурт юм дөө. Тэгэл бүжиглээл зүгээр дан бүжиглээд тахын чаас яаж тэрнээсээ бас авах юм амар их байгаа. Тэгэл аян мэдрихээс ахуулаад ингээл бүжгээс ер нь авдаг юм сайн амар их байгаа. Анх YouTube-ээр контент бүтээж эхэлсэн үү эсвэл стримерээр эхэлсэн үү? Анх болохоор ер нь бол контент хий гэж бодож YouTube channel-ээр нээжсэн. Тэгээд бүр яг ярих юм бол 14 он манд хийсэн эдэмшлэгнүүд бас байгаа 10 эдэмшлэг айгуу жоохон шинхэ болоо хийсэн эдэмшлэг. Тэгээд тэрийг хайцсан байжгаад юу яцсан юм аа манай эмээг нөгөө нэг их тоглоод тэр компьютераа тавьсан. Тэрнээс ч миний карьер дууссан байхгүй. Тэгээд байжаагаас 2 жилийн өмнөөс боломж нь гараад тэгээд би ч нэг ажил төрөлд ороод ажилдаа байж байхдаа цалингаараа нэг компьютер усгаж аваад тэгэл ер нь шууд стрим хийгээл хийсэн. Стримерс яг хийсэн бас байж болох юм. Зэ. Одоо ингэ контент бүтээж байгаа энэ дээр одоо яг би нөгөө нэг ихтэйчүүдийн яг гадна талын одоо үзэмж талаас нэр гадаг байхгүй гоо сайхан гэх юм үү те. Тэр талаас нэр гадаг байхгүй. Тэр талаа яаж бэлддэг вэ одоо арьс контент бэлтгэхдээ чи ингэ өөрийнхөө арьсантай анхаардаг уу, өссөнтэй анхаардаг уу, стилдээ анхаардаг уу? Тэр тал. Тийм юм бол яг гараа би камерны урд гарах болохоор ингэж гоё яригдах хэрэгтэй гэдэг юм бас байгааг надаа ер нь бол нөгөө нэг бүжиглдэг байхдаа бол мэдээж гоё хувцалмаар байдаг тий. Гоё гангаа харагдмаар байдаг. Тэгээд тэрнээс болоод ингээд өсмөсөө бас нэг стайл олох гэж бас ер нь бөө юм байсан. Би чинь 10 жил хүртэл бараг өсний хувцрыг олоо гэвчихсэн. Тэгээд сүүлийнхээ өснийхээ хувцрыг нэг за би бол буржур өстэй хүн юм байна. Битгүү өстэй юм байна. Тэгээд тиймэрхүү юмнууд бол анзаараад нэг арай очтой анзлал ус. Түүнээс өмнө бол бас лаглаг өсөөс тэгэл. Одоо ингэж хаяал тий. Тиймэрхүү өсний заслаад байж классик. Тиймэрхүү юмнууд нэг хэсэг застдаг байж байгаа. Тэгэл өсмөсийг бол сүүл зүгээр ингээд сексилгээ хачин бараг арай дээр надад харагдах юм байна гэл. Одоо бол бас ингээд хайгаал гоё өсний заслал маслалтай ер нь ямар зөгт юм байна гэдэг байдлаар ер нь сайн хайдаг. Тэгэл түүнээс ч нэг амар камер дээр бэлдээд байдаг юм дөө. Яг сүүлд бол бас угаасаа тэг шаардлагатай гэдэг нь бас өөр нөгөө нэг гадаадын контент стрим хийдэг хүмүүс бол амар харуулж байгаа. Тэгээ эндээсээ суралцах юм угаасаа байгаа. Стилээ олно гэдэг ба шүү дээ. Одоо эсвэл чиний хувьд яг за би ер нь ийм л юм байна гэдэг тэрийг олох гэдэг юм уу эсвэл ингээд тухайн цаг үеийнхаа трендийг мэдрэх гээд ер нь яг одоо жишээ нөгөө personal color гэж байдаг шүү дээ. Хувийн өнгө байдаг шүү дээ. Ямар өнгө зөгтгөө тэр мөрийг олох нь ер нь сүулдэ чухал юм санагдаад. Уус тэрийг олох хэрэгтэй юм лээ. Тэгжээж ямар өнгийн хувцас ер нь чамд гоё яригдах. Яг нөгөө саний хэлсэн шиг өөрийгөө олох нь ер нь аюул чухал болж байгаа. Одоо жишээ нь надад одоо хүүтийн мөд нэг амар зөгтгөө те нэг юм сул юм жоохон зөгөх гэдэг ч юм уу. Нэг тиймэрхүү юмнуудаа амар сайн баг багаар ингэ судлаа л. Тэгэл ямар усны заслаа одоо буржур усан дээр ингээд хоошоо олох хэрэгтэй юм уу, урагшаа олох хэрэгтэй юм уу тий. Баг багаар юм тарч үзэл байгаа. Тэгэл тэгжээд л угаасаа тэгээ яг нэг өөрийнхөө стил олох байх. Стил гэдэг ба ш тэр. Гэснээс яг эрэгтэйчүүд ер нь яг одоо яг чиний бодлоор яг Монголд ч юм уу яг олон улсад ер нь ямар стил цонхолж ийн хүмүүс ер нь яг ямар стил рүү одоо тренд болоо явж ийн энэ талаар одоо бол миний харж байгаагаар хүмүүс нөө харьцангуй одоо яг зүгээр Монгол юугээр хэлэх юм бол жоохон ноорхоо моорхоо тийм ийм хүмүүстэй болж байгаа. Ер нь open style талдаа ч юм уу. Залуу хүмүүст нь бол харьцангуй өргөн юм төмсдөг болцтой. Өргөн шулуун, джинсэн, харанхтай одоо ийм урахаа юм шиг тийм ер нь хамаагүй хувцалдаг болсон гэж би бодоод. Ер нь угаасаа ингээ анзаараад хахад миний бодлоор бол баг яг 100 дамжих за 100 чирээс нэг 10 жил тутамд бол шал баг эсэргээрээ шахуулж одоо жишээ нь 1980 90 онд бол бүгд нэг классик хувцалтай өстэй амар гоё те тэр нь кул илүү маскулин харагдуулдаг. А тэр нь одоо бол бүр ингээ байхгүй болсон. Улам ингээ илүү ноорхоо илүү жоохон oversize тийм том байгийн юмнууд өмсдөг болсон. Тэгж санд анзаарагдаад байгаа. Тэгэл бас тэрнтэйгээ нөгөө нэг зэрэгцүүл бас өргөн өмд өмсдөг болох гол юм л та. Тэгэл угаасаа барин өмд өмсч чадах байлцээ л. Одоо яг нь ирчүүдийн манайч ирчүүд зориулсантай хөвчлэн ер нь жоохон арчилгаа тал руугаа ер нь ярих сонирхолтой хүмүүс тийм нөлөөлөх подкаст ер нь хийж байгаа байхгүй. Тэгэхээр энэ ирчүүдийн гоо сайхан гэдэг нэг зүйлийг яг ярихлаа нөө эмгтээчүүдийн гоо сайхан дамгаалцдаг болохоор ярихаар жоохон нэг эмгтээлэг юм шүү. Зарим хүмүүс жоохон муулаад байгаа байхгүй. Тэгэхээр эрэгтэйчүүд ер нь гоо сайхан гэж байх хэвээр арчилгаа ер нь байх хэвээр чам дээр ер нь хэр байна өөрөө энэ тал дээр анхаарал хандуулдаг. Би бол одоо бол бүр яг амар анхаарал хандуулж хэрэг эхэлж байгаа. Яг тэ нүрээ угаагаад тэ тос нэг хүрхтэй юмнуудын судлаад за энэ ер нь арьс мэрсэн тохирч байна. Энэ бол амар чухал болсон. Ер нь угаасаа нэг тим юм угаасаа суудсан шүү дээ. Эрэгтэй хүн бол
те тийм бол нэг гоё биш. Тэгээ илүү чамайг хүүхэн шиг болгоно эрэгтэйлэг биш болгоно гэдэг. Яг үндэ бол цэвэрхэн харагддаг эрэгтэй бол одоо яг тренд шүү дээ те. Лаг гоё хувцалтай, гоё үсээцдэг, гоё цэвэрхэн царайтай ийм үсээ яг тренд болсон. Тийм үед бол яг 105 өвөл нийлүүлээд яг адилхан алхах гэж бодож байл угаасаа өөр дөр ихлээр амар анхаарах хэрэгтэй. Гоё нүрээ гоё угаачдаг байх хэрэгтэй. Нүрээ гоё ингээд тосолчдаг байх хэрэгтэй. Нарны тос өдрө болгон төрчихдөг байх хэрэгтэй. Тэгээ үсээ гоё засчдаг байх хэрэгтэй. Тэгээ гоё хувцалдаг байх хэрэгтэй гэдэг ч юм уу. Тийм их юм дээр угаасаа ер нь анхаарах амар чухал болсон. Тэгээ ер нь хаа явж байгаа газар хүн угаасаа гаднах төрхийг харж ярьдаг болцсон. Гоё ингээд гаднах төрхөөр нь хүнийг ингээд хардаг болцсныг угаасаа мэдсээрэж тэгэл жоохон орох юм очвол угаасаа тэгэл хүмүүсийн хандлага шал өөр юм те. Угаасаа ингээд мэддэгдтiin дөө ийшээ одоо яг олон хүнтэй уулздаг ажил амжилтдаг хүмүүс бол угаасаа яг мэднэ те. Гоё харагддаг, цэвэрхэн харагддаг хүмүүстэй хандлага бол шал ондоо байдаг те. Тэгээ элемент дээр анхаарах тэгэл дээрээс нөгөө хувийн авирны цэвэр угаасаа өөртөө жоохон гоё байх үүднээс те. Угаасаа энэ амар чухал болцсон гэж бол би хувьдаа үзээд байгаа. Тэгээ ер нь өөрийгөө хаяад тэгэл димэн шүү дээ. Гоё удаан амьдрын тэ урт наслыг гэж бодох юм бол ерөөсөө өөр төр анхаарах нь зүг болчиход. Чи угаасаа анханасаа ийм цэвэрхэн ийм царайтай байсан уу? Батга байсан уу? Ер нь ажны асуудалтай тулгарч байсан уу? Тэгээ би чи амар батгатай байсан тэ. Ер нь яг 16 нас хүртлээр би чи бүр яг амар гоё ярьсан байсан. Амар цэвэрхэн царайтай ингээд цавт цагаан шав шар тэ хүн амт ингээд хурж мөрдгөө ингээд баг ямар ингээд гоё ярьсан. Тэрнээсээ болоод би яг 16 наснаас нэг 20 хүртлээр бол бүр сүрсэн шүү дээ. Бүх ингээл юм гараал улаан юм гараал. Одоо тэрнийхээ нэг зарим сорим морим бол үлдсэн байгаа. Тэгэл түүнээс ширэн гайгүй. Тэгэл одоо бол цэвэр ашилгаанаас шалтгаалаад юмнууд гардаг болсон бэл. Би дэрийг анзаараад байна. Нүрээ угаахгүй нэг 2 хоногт ингээл гараад эхэлдэг. Тийм болцоо л. Тэгээ хоолт бас чухал болцоо. Тэгээ одоо жоо халуун ногоо моготой мэдээл те. Тэрийг нэг хонсоо хоолмол идчихэнгүүд ингээ гараад эхэлдэг болцоо. Тэр мэргээ мэддэг болоод байгаа ч баг. За инкер гарч ин да бас сахилгат хэрэгтэй. Сахилгат хэрэгтэй юм л угаасаа. Тэгэл нөгөө нэг хэрвээ жим юмд явдаг бол тэгэл бүр асуудалтай. Жим чи өөрөө жоохон нэмэлт бүтээгдэхүүнүүд нь химийн орлого, найрлага байдаг ч юм те. Тийм байгаад ирэхээр илүү их нүр мөр нэрм гарах гэдэг. Тэгэл угааж муухаас шилтгаалал. Ер нь сахилга батаас айгүй чухал юм гэж ойлгосон. Одоо яг өөрийн чинь контентыг үзээд ингээд стримч үзээд зарим залуучууд ингээд өөрсгчм болохыг хүсэж байгаа. Эсвэл өөрсгчм ийм стилтэй одоо цэвэрхэн арьстай болыг. Одоо ингээд батханы 16 настай байх чинь батхтай байлаг л шүү дээ. Ийм асуудал хүмүүс зөндөө байгаа бах тий. Тэгэнгүүт живүүгийн зүгээс өгөх зөвлөх 3 тийм арьс ашиглагын зөвлөгөө. Тип байл тий. Надад бол хинч нөгөө нэг тэр үед бол нүүр мүрээ цэвэрлдэг гэдэг юм хэлэв. Тэ тэр яг манай гэр бүл чинь бол угаасаа яг цэвэр яг хатуу гараар ирсэн тий. Тэгмүү чи одоо нөгөө юу нүүр мүрээ сав маунгаар нүүрний савгаар угаахараас нь тослох тийм байдгүй. Усаар угаал тэгэл болдог. Тэгэл тэр үед бол жоо эртгэн мэдсэн бол гоё бүр гоё ярьстай тий бүр яг төгс ярьстай байх боломжтой байсан болоо гэж бас бодоод идэв. Одоо жишээ нь яг тэр үед яг тэр шилжилтийн насны үед ингээд цэвэрлдэж шүү. Наа чи ингээд нэг гормоны өөрчлөлтөөс л ийм болдог шүү гэж хэлдэг байсан бол яг бүтээгдэхүүн сонгоод нэг баг жоохноос ингээд яачих боломжтой байсан болоо гэж бодод. За тэр нэг эртнээс цэвэрлээд арчлаа сурч. Судлаа сурч те. Тэг яг тослог хуурай нүүд чинь янз бүр юм л шүү дээ. Тэгэл чинь тэр мэрийгээ судлаад тэрэндээ тохирсон бүтээгдэхүүн аваад ер нь эртнээс юу яачих бол ачилж яахгүй бол тэгэл будаа болт юм л шүү. Тэг тийм байна. Хоёрт нь бол мэдээж хоолтой. Хоол нойр байна. Яг энэ хоёр бол яг нэг категорид орсон дээр. Тэг тэр сахилга бат гэдэг юм бол амар чухал. Буруу хооллоод ирэх юм бол байн хонсоол, байн халуун ногоотой, тэг байн тостой хоол идэх юм бол нүрч угаасаа бүр бодоолох юм л. Тэр хоолтоос амар чухал гэж би бас бодож байна. Тэг горовт бол за бодъё л да юу ажиллах вэ? Хөдөлгөөн байвал яа. Тий. Хөлс гарах бас чухал юм л шүү дээ. Тэгэл ер нь байнга цэвэрлж явах, хоолоо бодож явах тэгэл хоол нойртой сайн байх. Тэгэл тэгэл хөлс мусаа гарах те тиймэрхүү юм байвал. За ийм 3 зүйл тий. За тэгвэл стример одоо сүүлийн үед чиний бүр алж штий. Монголд бараг байхгүй юм хийгээд байна тий. Би хөөс гадаад хүмүүсээс инспайр аваад хийгээд байгаа юм л та. Тэгэл тэр мэрийг бодвол одоо стрим бол шал өөр төвшөнд ирж байгаа. Яг миний харж байгаа учраас Монголд стрим хийдэг хүмүүс амар их яг болж эхэлж байгаа. Яг одооноос. Яагаад гэвэл одоо нөгөө монголчууд тренд амар дагдаг хүмүүс шүү дээ тий. За аль хаана юу тренд болж байна? Яг тренд энд болж шүү гэдэг нь болоогүй байсан ч гэсэн ингээд харж байгаа хүмүүс байхгүй. Тэгэхээр тэрнтэй адилхан дэлхийн нийтэд одоо стрим гэдэг юм бүр яг ингээд гол зах зээл болж байгаа. Тэгээ тэрийг одоо ойлгох гад би бас ингээд бас хичээж байгаа. Тэнгүүд сая бол Монголд спид ирлээ шүү дээ. Спид ирэхэд яагаад хүүхдүүд тэр
төв замыг таглаж гүгээд байгаа тий. Яагаад ингэж амар том юм масс үүсгээд яагаад тэр спидийг ингээд зураг арахуулахын тулд тэр машиныг ингээд блоклцсон явуулах байгаа тий. Тэр чинь өөрөө стрим гэдэг юм дэлхийд амар том зах зээл болсон. Тэгээ энэ тэр том зах зээлийн яг гол инфлюенсер болсон нь Монголд ирэхээр тийм болж байгаа байхгүй. Тэнгүүд Монголд одоо яг тэрийг дагаад стримерүүд амар их болж байгаа. Бүх хүмүүс стрим идэх болсон. Хөгшин залуугүй, эрэгтэй эмэгтэй хамаагүй тий. Тэнгүүд эмэгтэй стримнүүдийн тоо амар ихсэн, эрэгтэй стримерүүдийн тоо бас амар ихсэн. Тэгээ энийгээ дагаад нөгөө стандарт нь өрсөлдөөн гэдэг юм гарч ирж байгаа. Тэгээ тэрэн дээр бас ингээд яг миний хувьд гэх юм бол яг JW гэдэг хүн стример яг нэг стандарт бас тогтоож байгаа тий. Тэгээд өөр категоритой стримерүүд бас Монголд байгаа. Тэгээ тэр хүмүүс ингээд стандартаа тогтоогоо явж байгаа. Тэр нь сайн, энэ сайн, энэ сайн гэдэг. Тэгэл би бол одоо яг тэгж байна. Би болохоор одоо яг just chatting буюу одоо зөвхөн үзэгчтэйг ингэж харьцдаг стрим хийдэг тий. Тэгээ яг тэр категоритой ингээд хичээж байгаа бас нэг стример л. Одоо яг Монгол нэг мундаг стримерүүд байгаа CTS гэдэг юм бол Xor Mio тий өөр хин байдаг. Тэр стримерүүд болохоор бүгд өөрсдийн гэсэн категоритой. За Mio жишээ нь Counter Strike 2 гэдэг тоглоомыг яг ингээд стрим хийдэг тий кейс задалдаг ингээд team стрим хийдэг. За жишээ Cadis болохоор ингээд зөвхөн Dota 2-ын стрим хийдэг. Xor болохоор ийм Counter хосолсон төрөл бүрийн тоглоомны стрим хийдэг. Тэгээ миний болохоор яг ингээд тусдаа тоглож моглохгүй. Тэгээ юу ч хамаагүй хийж болно. Одоо жишээ нь гэртээ хоол хийж болно. Гэртээ ингээд баг унтчихтай стрим хийж болно. Сүнэж захтай стрим юу ч хийж болно. Яг миний стрим дээр бол хоол нэг хэсэг хийсэн мэт тийм. Тэг би хоол юм хийдэг. Хоол сүулт хийж байгаа. Тэгээ түүнээс стример геймер хүмүүсийн нэг асуудал гэдэг юм л та. Билүү алдаандаа иддэг тийм асуудал. Тэгээд тэр би сайн нөө GM-д явж эхлэе жоохон өөр дөр анхаарад тэгээд за ер нь өөрөө хоол молоо хийж иддэг болъё да гэдэг нэг тийм майндсет болоод тэгээд жоохон хоол молоо өөрөө одоо л хийж ирчих. Түүнээс гайгүй шүү. Миний бол дуртай тий. Яг хоол хийсэн ч бас гоё шүү дээ. Надад таалагдаад байгаа. Ер нь гайгүй амттай хоол хийжтэй билүү гээл. Ер нь ихвчлэг ямар хоол шүлтэй бол юм гайгүй ч. Тэгж байна тий. Шүлтэй бол айгуулаа хийжлээ. Жохоо энийг нэг гэж. Тэнгүүтээ өөртөө анхаарах гад хоол хийгээд тэрийг контент болгоод тэнгүүтээ давхар стрим хийгээд байгаа шүү дээ тий. Тийм болгоод тэгэхээр бас ингээд тэг миний стримний давуу тал нь бол тэр яг юу ч хийж болно. Гэрийнхаа яг өдөр тутмын лайфстайлаа ийм стримд оруулж бол юу ч хийж болно. Тэгээ стример гарах чинь тийм трейлер гэдэг нэг юм яваад шүү дээ. Тэр чи одоо баг кино юм шиг. Тэгээ тэр угаасаа зохиолтой яваад яг нэг би болохоор ингээд жоохон бүтээлч юм дуртай тийм. Тэгмээд миний трейлер үзсэн хүмүүс бол шууд мэднэ амар бүтээлч трейлерүүд байдаг. Киноны трейлер шиг тийм ингээд хүмүүс хүртэл асуудаг. Киноны трейлер юм юуны трейлер ингээд асуудаг. Тэг би харсаах тэгээд кино хийх гэдэг. Ер нь яонда кино хийх юм уу? Кино хийхгүй вэс тэр хүмүүсийг хөндлөх хэрэгтэй шүү дээ. Кино хийдэг хүмүүсийг хөндлөх хэрэгтэй. Гэхдээ яг зүгээр кино хийдэг хүнтэй хамтраад тийм хийж бас бол. Энэ кинонд тоглох уу тэгэж? Тоглолоо шүү дээ. Надад бол тэгтээ нэг санал орж ирэхгүй л байгаа болохоос кино минонд ер нь өөрийгөө ер нь жоохон шинэ юм тарч үзэх амар сонирхолтой байгаа. Юу ч хамаагүй хийгээд байгаа. Тэр кино сая болзооны сургууль гэдэг кинонд тоглолдог чинь яг гол шалтгаан нь бол зөв шинэ юм тарч үзмээрс ихгүй би. Тэгээд тэр кино тоглоход урилга нь яаж орж ирсэн? Тэгээд урилга нь яхаа өмнө ирж ирсэн. Өмнө ирээд тэр үед болохоор би юу кино чаддаг юм аа ийм гэдэг хүмүүс ихгүй. Чаддаг юм аа л хий юм гээд. Тэгээд байж жилийн дараа дахиад санал ирсэн ихгүй надад. Тэгээд тэрэнд нь болохоор би яг шал өөр бодолтой болцсон шүү дээ. Шинэ юм тарч үзье ер нь. Шинэ юмд өөрийгөө сорьямаарэ гэдэг үе дээр ирсэн. Тэгэл тэр үедээ заа тэгээд нэг үзье гээл тэгэл. Тэр бол тэгтээ амар байсан надад. Анх удаа жүжиглэжсэн байгаа. Тэр чинь Фавай хийсэн кино тий. Болцооны сургууль. Бас дуу гаргаад чи дуулаад байна уу? Өөрөө дуу сонирхолтой юм уу? Нэг тим юм байдаг шүү дээ. Нэг хүн болох нэг дуу гаргахчаас нэг эрэгтэй хүн болох нэг тийм бодлоо байдаг. Тэрийгээ тэгэл яг стрим амар гоё хайптай үе дээр амар үзэлттэй үе дээр үзэгч нартай зориулж нэг дуу гаргасан. Шуу тамт, шуу анука тамт. Усабисэн. Тэр дуу бол тэгтээ өөр. Түүнээс яг за би дуучин бол юм болоо гэж бас нэг боддог. Тэгээ дуу гаргаж юу тайзан дээр дуусна уу? Дуусна шүү дээ. Тэр нөгөө ямар тайзан дээр? Тэр нөгөө social play park үлээ. Тэр нөгөө юуны Шангрилаг яаж үдээд тэр парк нэг тоглолт болсон. Тэн дээр ч шуудад дуулсан. Анх удаа тайзан дээр тэгж дуулсан. Хэр мэдрэмж гоё. Би нэг мөрөөддөг ус яваасаа. Яг нөгөө нэг тайзан дээр гарч ингэж дуулж үзэх юмсан гэдэг яг ингээ мөрөөдөл байгаад байдаг ус. Тэгээд тэрийгэ биелүүлсэн. Тэр амар гоё юм. Тэр нэг анзаараад хад би ингээл яг дуртай юмаа ингээ биелүүлээл яваад байгаа юм. Ингээ баг багаараа бараг нэг 5-10 жил юм бодож исэн юмнууд одоо л биелүүлээл ингээл баг багаар ингээл болгоол. Одоо ингээд стример лүгээ ингээд 100% орцсон явж штэ. Цаашдаа яаж хөгжүүлэх чинь эсвэл зориг цаашдаа мэдээж бүтээлч болно.
Одоо өмнөхөөсөө ордуулж болохгүй те. Мэдээж гоё болгоно. Тэгэл одоо ингээл бодож байгаа юмнууд амар их байна л да. Одоо миний стримний санаанууд бол бүр амар санаанууд бас байгаа байхгүй. Жишээ нь дэлгүүр дотор одоо том моол дотор те 24 цаг стрим хийвэл тэр чинь бүр галзуу стрим бол. Бүх тэгэл ингээл болон тохой бүртэн камер байршуулаад яваал. Йоо тэр чинь Монгол төр байхгүй тийм байхгүй сайн. Мистер Бист нэг тэгж хийж лөө. Мистер Бист тэгж контент болохоор тэгж хийжсэн баг. Экстрим бол тэгж хийж байгаа. Экстрим бол тэгж хийж байгаа. Гэхдээ экстрим тэгээ хийсэн хүмүүс бас амар их байгаа л та. Тэгээ Монголд л үстэй юм байхгүй. Тэгэл нэг студенттэй тусад нь эсвэл юм сет засаж байгаа л лаг стрим хийж болохоор баг. Яг тиймэрхүү ингээд прожект болгоцсон юмнууд байгаа. Хамтрахгаа ярьж байгаа хүмүүс ч байгаа. Тэгээ одоо яг нөгөө нэг том байгууллагуудтай ингээд хамтрах тухай ярих хэрэг миний ялтч нөгөө engagement ч улдаад байгаа. Яг багтаад тэгэл тэрийгэ сайжруулахын тулд мэдээж ингээд тогтмол байх хэрэгтэй тий. Дахиад нэг баг 2-3 жил зарцуулах шаардлагатай байгаа. Тэгэл жоо хүлээц таандах хэрэгтэй болол гэж боддог надад. Гэтэ амар хурцтай өгч чинь тий. 2 жилийн дотор. Тэгээ 2 жилийн дотор тэгэл 2 channel 100 мянга хүрсэн тэгэл. Одоо бол 2 channel 200 хүрсэн байна. Тий хүрсэн байна. Нэг нь 140 мянга байгаа, нөгөөд нь 106 мянга. Хурдан байна тий. Хурдан. Одоо л харцсан гоё яг миний нэг уналтын үе гэдэг баг үе эхэлцээд байгаа маш. Уналт тогтцсон үе. Тогтцсон үе яг. Одоо итгэвтэй байхгүй л алуулна гэдэг зах зээл гарцсан байгаа. Одоо тэгэхээр зөвхөн живүү гэдэг хүн зөвхөн стример ингээ явах юм эсвэл өөр яг сонирхол юу вэ? Өөр ямар нэг хоббинууд байдаг уу? Зөндөө хобби. Би ч тэгэл бууддаг байсан, бүжгэлдэг байсан, косплей хийдэг байсан. Тэгэл ер нь шинэ юм амар туршиж үзэх сонирхолтой байдаг. Тэгээд бууддаг л жинхэнэ буугаар. Жинхэнэ бууч байгаа, airsoft бууч байгаа. Тэгэл сургалтын талбай сонирхолтой тийм. Airsoft ч юм болохоор хоорондоо байлдаа начиж байгаа. Counter Strike. Тийм. Тэнгүүд жинхэнэ буу болонгууд чинь практик бодлого албаа молбоо гэдэг илүү нарийн болоо явчихна. Илүү чухал болоо явчихна. Тэгэхээр тийшээ бас харьцангуй нөхөө ороод идэггүй. Тэгээ юу нь бол гол чухалчдаг нь Airsoft яг хоорондоо байлтал. Тусгай өмсгөлийн өмсгөл байлдах юм гоё шин. Тэгээд хоббинууд өгсөн байгаа. Бас бодож байгаа юмуд байгаа. Үзэгч нартай зориулаад нэг вебсайт хийж байгаа. Тэгэл тэрэн дээр одоо ажиллаж байгаа. Вебсайт. Тэрэн дээр нь яг юу хий? Вебсайт дээр бүх юм байна. Миний контентууд байж болж, төлбөртэй юмнууд байж болж байна. Тэгээ яг надтай холбоотой яг ойрхон байдаг хүмүүсийн контактууд байж болж байна. Тэгээд надтай шууд холбогдохыг хүсвэл тэр вебсайт дээр зөвхөн орж холбогдож болж байгаа. Тэгээд миний танилцуулга ингээд бүх юмнууд байждаг. Тэгээд бас нэг жижигхэн дэлгүүр маягийн юм шууд тэндээ нээ гэж бодоод байгаа. Тэрийг тэгээд давхар ажиллуулад ингээд явчихдаг. Тэгэл энэ жилдээ бараг багтаад асчих واخа. Тэр вебсайт нь ажиллаад эхлэх واخ гэж. Юу 25 онд юу? Тий, бараг багтаад асчих. Одоо бараг оройтлог бас нэг сар мардл эхлэх واخ. Тэгвэл иргэжил бол бас сонь. Тэгээ иргэжил угаасаа бодсон юм амар их байна. Тэгэл хийхин тулд жоох ухаантай байх тал. Тэгээ би яг өөрөө чи ингээ хараад хаар тийм Корея Солонгос хэв маяг харагдаад төгөөрөж. Солонгост амьдарч ирсэн үү эсвэл ийм ичиг яаж тийм мэдэрч төрүүлээд байна. Мэдгүй наа чи бол бас яг зүгээр нөгөө хүмүүс тэгж хэлдэг байсан уу? Тийм ер нь хэлдэг шүү дээ. Амар солонгос царайтай юм байна тийм. Тэгээ би бол зүгээр монгол юм шиг санагдаад байна. Өөр хүний нүдээр угаас өөрийг харж үзег болохоор яг яаж гэдэг мэдэхгүй л. Гэхдээ солонгос яг магадгүй зүгээр миний яг нөгөө нэг одоо үлгэр жишээ авдаг хүмүүс маань солонгос хүн байсан болохоор тэрийгээ жоохон дөрөд байсан гэж магадгүй. Одоо жишээ нь энд шивэснэд өгөхгүй. J Park-ын шивэс өгөхгүй. J Park гэдэг солонгос одоо рэпер дуучиндээ бүжигчин өөр тэр үнээс амар инспайр авдаг байсан болохоор бас тэр юм хангалж иж магадгүй. Шивэсээс ер нь хэрэг шивэстэй хэр дуртай шивэстэй. Ер нь гэхдээ яг зохих шивэсээ илгүүлчихвэл гоё санагдаад. Хамгийн анхны шивэсээ. Хамгийн анхнаас хөлн дээр байна. Бүр хэд настай байлгсэн? Яг 10 жил төгсөө илгүүлчихсэн. Амар хэцүү дээ. За ингээл гэрийнхэндээ алуулт юм байна гэж бодоод нэг хөлн дээр нэг шивэс илгүүлчихсэн. Тухайн үед одоо миний хамгийн нууц газар л гэж бодож байгаа хийлгүүлж байгаа газар нь тэгэл шорт өмсөл баригдчихж байгаа юм чи. Тэгэл хөлний шивэс байна, араас нь гарны шивэсүүд байгаа. Тэгээд сүүлд хамгийн сүүлд яг энд одоо мангар том шивэс хийлгэлж байгаа. Шивэс мэс гоё шít. Надад гоё санагдаад. Гэхдээ би бол хүмүүсийг хийлгэж гэж хэлэхгүй. Тэгэл туртаа бол хийлгэл дург болт гэлээ. Стример дээр ингээд сүүлийн үед бараг олонний танил хүмүүсийг ихэнх л оруулаад шүү дээ. Мөвжи орж ийн. Тэгэл ер нь амар олон хүмүүс. Энэ хүмүүстэй яаж ингээ холбогдоод та нар эсвэл тийм найзууд юм уу? Эсвэл чи ингээ урьж авчирч гин үү? Ихэнхийн яг рэпрүүд сая хэлсэн шүү дээ. Бүгд бүжгэлдэг байсан ингээд. Тэгээд мэддэг болж исэн. Тэгээд ингээд тэр хүмүүстэй хамтарч ингээд мэдээ залуу үе хүмүүс чинь энийгээ дэмжиж те.
одоо би чи намайг клубиндээ тоглоулъя гэж би тоглоё л гэдэг яг ямар ч асуудал байхгүй. Тэгэл би асуугаал одоо нөө тим болчиход байна л дээ. Одоо яг байгаа залуучууд нэг амар дэмждэг болсон байгаа. Яг юу ч хийсэн хамаагүй дэмждэг болсон. Таньдагч байсан, таньдгүйч байсан. Одоо нэг байгууллага тэр хүнийг стрим шиг юмд оруулахыг гэвэл тэр хүмүүс мөнгө ярина. Залуу хүмүүс хоорондоо хийж байгаа юм аа ингээд дэмжиж өрөө хийнгүүд тэгээ окок гэж ярьдаг. Тэр нь амар гой санагц надаа. Сүүлд одоо бол хүмүүс дандаа тим болцсон. Ингээд чи стрим хийж байгаамаа. Тэгээ чи ингээд оролцох боломжтой. Тэр нэг удахгүй нэг цаг 2 цаг л болно гэдэг. Тэгээд айгүй илэмсэг хүлээж авдаг болцсон. Тэр нь амар гой санагдаад байна. Тэгэл ер нь за би бол одоо нэг иймэрхүү хүмүүсээс асуухад болох юм байна гэж бодоод хүмүүсүүд рүүгээ мэйл бичдэг. Тэгэл амар албаны яамны мэйл бичиж би ч бас энэ өдрийн мэндийг хүргэе гэж. Тэгэл мэдээж харилцаанаас харилцаа те мэдээж хийдэг юмдаа жоохон мэрэгжлийн байхад тэр хүмүүсээс дургуцахгүй. Тэгэл ер нь гой урайл тэр хүмүүс ирсэн ч гэсэн их амар гомдоохгүй те. Тэгэл гоё хөгжилтэй байж байгаа л ингээд тэр хүмүүс чинь бас сонирхолтой шүү дээ. Өөр хүмүүстэй танилцсан, өөр рекруттэй танилцсан, өмнө харьцаж байгаа хүмүүстэйгээ харьцсан, уулзсан. Тэгээ дараа нь тэр хүмүүс хамт ажил хийхийг бол үгүйсэхгүй байна. Тэгэхээр энэ ингээд бас нэтворкинг гэдэг юм яваад хоорондоо танилцаад ингээд явдаг. Тэгэл ер нь одоо л хүмүүс бол харьцангуй бүр анх болж байгаа хэцүү байдаг хүмүүс оруулахад одоо бол бүр харьцангуй орох дуртай болсон. Асуугаад тэгээд гэл ярьдаг болсон юм. Одоо ингээд явандаа чи ингээд ямар хүмүүсийг оруулах гэж бодож байна? Эсвэл ер нь ямар хүмүүс орох төлөвлөгөөтэй тийм байгаа шүү дээ. Жишээл томрол нэг сая subscribers-тай болчихвол тэгэл боо ингэж байгаа галзуу шааш зүг боо ингэж галзуу гээв шүү. Зүгээр тийм хүмүүсийн таамаглаагүй хүмүүсийг оруулсан. Тийм таамаглаг. Одоо чинь гинти бэлэг маяг. Тий. Болдах мах миний стрим дээр галзуу байхгүй тийм шүү. Юу ээ болдах. Тийм галзуу. Тэгэл одоо нэг тим хүсэддэг болсон байлээ. Одоо энэ том ахнар байгаа шүү дээ. Амар лаглаг юм хийдэг ахнар жоохон ингээд залуу дэмждэг те. Заавал мөнгө ярилтгүй нэг дэмждэг бол бас гой санагц надад зүгээр яг надад ашигтай л байгаа л да. Тэр нь бол тэр ахнарт бол нэг ашиггүй шүү дээ яг үндэ. Гэхдээ тэр ахнар зүгээр яг хэрвээ тим боддог бол те залуу дэмжээ гэж боддог бол иймэрхүү юм тас орох нь гой санагтаад байна надад. Одоо сүүлийн залуучууд бүр ингээд контент бүтээл контент тал руу амар их орж штэ. Энэ Монголд ер нь хэр нөлөөтэй байхаа. Одоо Монголын зах зээл контент бүтээж байгаа хүмүүс ашиг орлого олж чаддаг юм уу? Ер нь яаж чи одоо ингээд зөндөл юм хийгээд яаж мөнгө олд юм? Мөнгө олд. Ер нь Монголдгүй дэлхийд тэр чигээр угаасаа контент болцол та. Тэгээд угаасаа яг бизнес хийдэг хүмүүс бол ялангуяа нэг амар сайн мэдж байгаа. Бизнес нь яхаар орлоготой байгаад байна гэхлээр контент ихэр орлоготой байгаад байгаа байхгүй. Одоо чинь хоёулаа хүртэл подкаст хийж байгаа юм гэсэн. Ямар нэг юм ашиг төлөө шүү дээ. Тэгэхээр энэ угаасаа контент гэдэг юм яг бизнес руу угаасаа бүр шууд орцсон байгаа. Тэгэл одоо стрим гэдэг зүйлийг яг академик жоохон яг мэрэгжлийн төвшин судлаал ингээл те багсаг ингээл интернетээр явал зүгээр яг контент тоглоомын юм стрим гэлтгүүгээр ингээд судалдаг болсон. Тэнгүүт ер нь ингээд маркетинг яг ямар төрөл рүү явж ийн гэхээр олон дагагчтай инфлюенсерүүдээс илүүтэйгээр энэ стрим гэдэг зах зээл рүү амар орж байгаа. Стрим ягаад гэвэл амар үр дүнтэй байгаа. Амар их яг нэг үр дүнтэй хүсэж байгаа үр дүнг өгдөг болсон. Энэ стримийн зах зээл ягаад вэ гэхлээр шууд одоо call to action гэдэг ийм одоо зүйлд уриалт одоо амар үр дүнтэй байдаг. Жишээ нь би одоо стрим хийж байгаад за манайхаа энэ вебсайт руу ороод энэ дэр яг одоо дараараа гингүү шууд 1000 орж пакет дарчингууд тэр чинь нэг рил хийгээд нэг 7 хоног хүлээснээс илүү үр дүн шууд 1 минутын дотор гарчиж байгаа. Чам дээр тийм үр дүн гарчсан уу? Яг тийм юм байна уу? Би бол яг надад тийм амар яг ажил орж ирж үзэж байгааг болохоор яг одоор тийм алга. Гэхдээ одоо сая за нэг жишээ байгаа. Mesmerism гэж чанал байгаа шүү дээ. Сая YouTube Champ гэдэг юм болсон заяа. Тэнгүүт тэрний санал хураалт нь одоо ингээд одоо яг санал өгсөн хүмүүс нь бол мэдчихэж байгаа. Мөнгөөр ингэж вөвт одоо санал хураалт өгдөг тий. Тэнгүүт стримерүүд стримээ асааж хагаад за энэ дээр дараад надад санал өгөөрэй гингүүд шууд ингээд так гэдээ шахчихдаг. Нэг явжихгүйс нь одоо 4-5 хоног хүлээгээд ингээд дээшлэхгүйсэн оноо стрим хасаагаад хийнгүүд так гэдээ дээшлэх болсон. Энэ амар том жишээ байхгүй. Одоо CTS жишээ нь стрим хийхгүй үедээ ингээд дээгүүрөө гаач гэсэн стримээ хийх юм бол ингээд бүр амар тийш байгаа юм те. Одоо би стрим хийхгүй ингээд санал өгөхгүй байжгаад ийм байжгаад стримээ хасаагаад за надад санал өгөөрэй гингүүд так гэдээ шít. Энэ бол угаасаа бүр яг ийм болсон. Тэгээд одоо энэ маркетинг гэдэг зүйл дэлхийд яг Монголоос гадуур өөр орнуудад бол яг стримерүүдтэй ярьдаг болсон. Тэгээд ярихдаа зүгээр юм лого барьшуулах биш.
ийм бүтээгдэхүүнтэй шууд харьцдаг. Одоо шууд коллаб маягаар идэх те. Одоо жишээ нь нэг energy drink байлаа гэж бодоход миний зурагтай energy drink байхад борлуулалт нөсдөг тийм зах зээл болсон. Гадаад бол яг намайг гэвэл те. Тэгээд Монголд бол бас энийг ойлгохын тулд эхлээд стрим гэдэг зүйлээ ойлгох шаардлагатай болно. Стримийн нөгөө одоо сая миний хэлсэн категори гэдэг юм байгаа шүү дээ. Тоглоомны стрим үү? За зөвхөн кино үздэг стрим үү? Реакшн стрим үү? Над шиг ийм үзэгчтэйгээр ярьдаг стрим үү? Эднээсээс айгүй чухал. Тэнгүүт одоо яг амар мэрэгжлийн төвшин тоглодог нэг стрим гэдэг хүн 1000 үзэлтэй байлаа. Тэр хүн нэг energy drink-ийн дөр өөрийнх нь зургийг ингээ гарцсан байдаг те. Тэнгүүт борлуулалт зап гэж хэлсэн чинь. Угаасаа. Тэгэл тэр хүн стрим хийж байгаа. За миний ийм energy drink гарсан байна гэвэл үзэгчд нь бүр шок. Йоо гэл тэгэл угаасаа борлуулалт нуусна. Тэгэл иймэрхүү байдлаар ингээ судлангууд ингээ тим байгаад байгаа. Одоо ийм бүтээгдэхүүнүүд ийм стримертэй креатив байдлаар одоо ийм бүтээлч байдлаар хамтарч ажилладаг болцсон. Энийг ингээд стрим гэдэг зүйл одоо бүр шал өөр төвшөнд ирж байна гэ гадаад ингээ яриад байгаа байхгүй. Нөгөө Монголд болохоор стрим гэдэг юм зүгээр уцтай лайв хийдэг юм болтоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ амар. Тэгэл жоохон юм үздэг хүмүүс бол стримээ мэднэ. Юм үздэггүй хүмүүс бол тэгэл ойлгохгүй ивэрэл байж хаад бол. Стример мөнгө олж байгаа юу гэвэл олж байгаа гэхдээ тийм их бол биш. Тэгээд тодорхой хэмжээд хэрвээ бүтээлч байж чадах юм бол арай өөр жоохон их мөнгө олох боломжтой. Зүгээр тогтмол байх юм бол тэгэл яг нэг баланстай. Тэр яг нөгөө зардлаа нөхдөг юм уу? Зардал миний тэр одоо өөр стрим хийдэг хүмүүст бол зардал гэсэн юм байхгүй шүү дээ. Гэртээ сууж хагаад гэртээ шүү дээ. Гэртээ за бүр ээж автаагаад бол бүр зардалгүй. Тэгээ гэртээ сууж хагаад компьютер хасаалаа, камер тавилаа, 8 цаг суудлаа, мөнгө орж ирлээ. Шууд тэр чинь passive income байхгүй. Дими тоглолцооснаас мөнгө олоод тоглоод суучаа гэсэн үг байхгүй. Тэнгүүд миний стрим ч юм болохоор бас жоохон зарлагтай. Би ч баг газар масрын түрээслээл ингээд зөндөө миний хөлийг ажил болоод. Тэгэхээр бас би бол зардлаа нөхөж чаддаг. Гэхдээ Монголын стримерүүд юунаас мөнгөждөг вэ гэхээр спонсороосоо залинждаг. Спонсор сайтай авах юм бол сайн цалинтай, спонсоргүй байх юм бол тэгэл ер нь зүгээр сайхан гэртээ тоглоо сууж ийна л гэсэн. Өөрсгч нь одоо сонирхолтой юм залуучууд одоо өөрсдөө үзэл бас стриминг хий, эсвэл контент бүтээгч болъё. Гэтэ хүн болгонд тэгж хүсдэг мөртлөө яг хийж байгаа нь цөөх шүү дээ. А бүр яг хийгээд ингээд зоригч байгаа эхлүүлсэн хүмүүст зөвлөгөө өгвөл ямар зөвлөгөө? Би болохоор стрим гэдэг зүйлийг хийж энүүгээр амьдрий гэдэг шийдвэрийг жилийн өмнө гаргаад 2 жил ажилласан ажлаасаа гарсан байхгүй. Яг ажилласаа гараад гайгүй цалинтай тэ энүүгээр амьдрч болох ажил. Тэгээд гарсан шалтгаан дуртай юм хийх хөөсөн. Тэгээд энэ бол миний баг эргэлтийн цэг шахуу. Ер нь ажиллаа болоо за би ажиллаа болъё шууд 100% стрим гэдэг зүйл төр төвлөрий гэсэн болохоор яг сэтгэлээ зориулж хийж байгаа. Тэгээд яг тэгж хийж байгаа хүмүүс зориулж хэлэхэд амар яг нэг юм нь бол тууштай байх. Нэгэнт тийм шийдвэр гаргасанд бол ерөөсө тэрнийхээ төлөө яг тууштай нүгдэх хэрэгтэй. Тэгэхгүй бол дундаас нь зогсчих юм бол тэгэл гадаа ерөөсө. Тэгэл мал дээр ямар ч боломж байхгүй. Тэг буцаа ажилдаа орсон л дээр ер нь бол. Тэгэхээр ер нь яг хүсэж байгаа юм бол тууштай байх хэрэгтэй. Тууштай байхдаа байг level up. Тэгээ байнга ингээд ямаа сайжруулж явах хэрэгтэй хийж байгаа контентуудаа. Тийм учраас амар нөгөө сахилга баттай, тууштай тэгээд мэдээж бүтээлч явах хэрэгтэй. Тэгжээж л ер нь амар лаг явах. Гэтэ би бол нэг амар лаг бас яваад байгаа юм байхгүй л та. Одоо хүртэл орлохгүй л гэсэн. Тэгэл ямар ч болох байлгүй. Тэгэл хийж идэл болно. Тэгэл би нэг чанартай 4 трейлер лаг 4 стрим хийсэн л байна. Тэгээд олж байгаа юм гэх юм бол надаа амар гоё байна. Тэ энэ жил би хүссэн юмудаа хийчлээ. Надад амар гоё. Сэтгэл ханамж үүдэл үнэхээр гоё байгаа. Яг ингээд хүн хүссэн юмаа хийгээд тэрнээс сэтгэл ханамж аавна гэдэг чинь амар гоё гэдгийг сүүлд амар сайн ойлгоод байгаа. Тэгэхээр эхлээд дуртай байна уугүй юу амар сайн бодох хэрэгтэй. Дуртай байгаа бол тэрнийхээ төлөө явах хэрэгтэй гэдэг л яг тийм одоо баримтлаад байгаа. Тэгэл шинэ юм турч үзэх. Шинэ юм турч үзэхэд бол хэзээ буруу юм байхгүй санагдсан надад бол мэдээж хүмүүс муулна те чаддаг юмаа хийм гэдэг тэр юм угаад ямар ч хүн гаргачтай мэдгүй. Гэхдээ зүгээр яг хийж байгаа юм бол гоё хэрэгтэй, баланстай хэрэгтэй. Тэгэл шинэ экспириенс одоо туршлага оромтлуулж авах нь юу л дандаа зөв. Төгсгөлд нь хоёлаа залуучуудаа тийм уриалсан манай подкаст онцлог байна л да ирчүүдийнхаа одоо арчилгаа гоо сайханд анхаарах тийм нөлөөллийн подкаст байхгүй. Тийм учраас тийм зөвлөгөө. Гадна талаасаа болон дотор талаасаа эрхтэлэг байх талаас нь гоо зүй талаас нь ямар гоё зөвлөгөө өгч хоёлаа яриагаа тэгээд бас. Тэгээ. Эрхтэй эмхтэй гэлтгүү мэдээж эрхтэй үнэд гэхдээ хамгийн гоё гоо сайхан бол юу санагдсан надад бол яг сүулд ойлгосон юм бол эрхтэй үний хамгийн гоё харагддаг мэддэггүйс гоо сайхан хүмүүжил санагдсан. Хүмүүжилтэй хүн амар гоё харагддаг те.
үнэхээр гоё яригддаг, соёлтой үнэхээр гоё яригддаг. Эхлээд бие авч явах. Энд чинь бас джентльмен авахын гол юм шүү дээ. Хүмүүжлэлтэй гоё яригдана. Хүмүүжлэлтэй хүн яаж хүнтэй яаж харьцах мэднэ. Яаж ажил хийхдээ яаж сэтгэлгээ гаргах уу тэрийг аимсаа мэднэ. Тэгээ хүмүүжлэлтэй хүн амар гоё санагдсан надаа. Тэгээд энэ бас эртөө нэг гол чухал гоо сайхан байх. Тэгээ дээрэс нь мэдээж бүтээгдэхүүн тий бүтээгдэхүүнээр нүрээ гоё заадах, гоё харагдах, гоё гэрэлтэх. Тэгээ энэ хоёр байх юм бол бараг төгс болох юм ааш тий. Гоё соёлтой бие гоё авч явдаг. Дээрээс нь нэмээд гоё ярьстай, гоё үсний засалтай, гоё хувцастай байх юм бол тэгэл ярих юм байхгүй бүх ажилчин бүтээл явчин ерөөсө 2 дахин хичээх шаардлага байхгүй. Тэгэж санагч. Тэгээд юу ер нь яриаг чинь таслаа. Аавын хөвгтөө, ээжийн хөвгтөө, өөрөө чинь хүмүүжсэн хүү хин нэ? Эмээгийн хөвгт. Эмээгийн хөвгт. Өглөө болгонгаар сүүнд ядаг. Тэгээд эмээтэй дэлгүүр гарч махын зөөдөг. Орж ирээд төмс нөгөө арилгадаг. Хогоо шүрддэг. Ая тавуу гадаг тийм л хөвгтөс тийм. Мундаг хөвгтөө. Тэгээд орой гарч тогны заалт бичдэг. Орой болгон тогоо бүртгэдэг. Нөгөө заалт бичдэг тогны заалт орцонд тэрийг ингээ бүртгэдэг. 7 хоногт хэдэн киловатт цаг ашигласан байна. Тэрийг нэрийн гаргадаг. Тийм хүмүүжлэлтэй хөвгтлээ да. Тэгээд усны тоолрын заалтыг мэддэг. Усаа хинэх ёстой гэдэг юм мэддэг. Усаа юмдгүй алуулдаг тийм хөвгтлээ. За манай урилгыг хүлээж авч маш гоё нээлттэй. Өөрөө ч юм ийм гоё нээлттэй гэж бодоогүй байсан. Амар гоё яриад баярлалаа. Баярлалаа. Гоё подкаст. За, амжилт. За энэ түрээд ингээд дуусгая. Дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай. Баяртай.